За сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ TechX podcast-ийн ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. Ингээд манад ямар ч ирсэн мэлээ залуу танилцууллаа. За тэгээ манай өнөөдрийн зочин бол та бүхний дагдаг дагж байгаа Юкуна маань байгаа. Тэгээ бас саяхан Champ Fitness Cup-т өөрийнхөө англилда алтан медаль авсан. Хамун бас битүүрийг бас амар гоё бэлгээр дайлсан. Яа. Вау. Үсгүй байна. Тэгээ араас нь амар олон хүн дагдаг те. Байнгын 40,000 зэнгойсноо. Одоо 44,900. Аа, 900. Вау. Залуу бит хоёр тэр дотор нас байгаа. Тэгээд бит хоёр бас нэг эмгтэй зочдод урихтаа ер нь бол илүү гоё чөлөөтэй нээлттэй ярьж чадхаар. За тэгээ бас нөгөө бусдад бас үлгэр болохоор ийм хүмүүсийг бас урихыг аягүй үзэрч байгаа. Тэгээд Юконага ирсэнд баярлаа. Баярлаа. Тэгээс бас Юкона бит хоёрыг кето бомбор дайлаа да. Харин бит хоёр Юконаг өнөөдөр дүнгэж шахсан те. Монгол луун болон пош алими шинхэн шүүсээр жоргийн фреш жуус уун гэсэн байгаа. Фреш жуус. Та тэгэд ямчсан бидэри урилгыг хүлээж авсанд маш их баярлаа. Өнөөдөр бас амар сонирхолтой сэдвээр ярьна юу гэвэл ер нь бол nude art болон fitness-ийн тухай тэгээ бас kicks-ийн тухай ярина. Тэгээд ер нь бол манай дэлхийн хүмүүс ер нь nude art-ыг урлаг гэдгээр ойлгодог юм байлээ. Тэгээд би бас ингэ судлангууд бүр 24,000 манай ерний 20,000 4 жилийн өмнө одоо эмгтэчүүдийн одоо баримлууд байсан. А тэгээд аавж ингэ үзэх юм бол эртний грек, ром, мөн бас одоо тий 15 дугаар зуун сэргэн мандалтын үеэр бол nude art бол маш амар хөгжсөн байсан. Тэгээд бас яг одоо бидний эринд бол бас нюд зураг авалт бол маш гоё мэдрэмжтэй байгаа. А тэгэнгүүт нь бас нэг судлаач бол ингэж хэлж ийлээ. Википедиаар ингэ бичсэн байсан. А нюд арт яаж тодорхойлдог вэ гэвэл одоо хүн одоо нүцгэн урлаг гэж урлаг хүн нүцгэн байхдаа бол ичдэг юм бол яг нүцгэн урлаг одоо нюд арт байхдаа бол тийм мэдрэмж бол байдаг уу? Тийм. Ер нь аль тийм. Үнэн баха. Одоо жишээ нь ингээд би хувцастай зураг одоо хувцсны моделүүд байгаа шүү дээ. Хувцас урдчилдаг моделүүдийн. Одоо би ингээд хувцас өмсөд одоо ингээд модель хийгээд зураг авалтанд орохоор би өөрөө хувцаа сайн тодорхойлж чаддгүй байхгүй. Миний одоо юм мэдрэмж хүрэлц. Товоолгох ёстой мань хувц байгаад байдаг. Хувцас байгаад байдаг. Тэгээ би тэрнийг ингээд учрыг одоо олдгоо. Гэхдээ яг нүцгэн зураг дээр бол би бүр тэрнээсээ шал өөр. Өөрийнхөө бүх юмыг мэдж байгаа учраас хаана яаж юуг нь товолох уу илүү тодруулах уу гэдгийг амар сайн мэддэг гэсэн юм шүү дээ. Тэр дээр үед одоо грек гиднэр одоо хэдэн мянган жилийн өмнө nude art буюу баримл маримл зураг мураг тэр дандаа одоо нүцгэн ийм одоо урлагийн бүтээлүүд байгаа даа шүү дээ. Тэр үед бол надрахуу жоохон юм ахташвэлтэй нэг юм бийлээсэн багта. А одоо бол бид нар бол илүү нөгөө энэ өөх гэдэг зүйл чинь хүний биед ямар ч хэрэггүй гэдэг юмыг бүгдээрээ одоо шинжлэх ухаан мухаан хөгжөөд ер нь бол мэддэг болоод тий хүний бие чинь ингээд ийм сайхан болчин байж ёстой гэдэг би бас ийм болчинтай болмоор байна. Аа тийм шүү. Би ийм болчинтай үнтэй болмоор байна. Гэхдээ бас нэг ойлголт байгаа. Ерөнхийдөө nude art гэдэг нь заавал тийм гоё биетэй. Заавал бүр нэг зургаан болчин гараал нэг л гоё өндөр хүүхэн царайлаг хүүхэн байх албагүй. Ерөнхийдөө бол хин ч хийж болно. Бич болно тийм. Яг тэгэхээр эмгэгтэй хүн өөрөө одоо жишээ нь одоо хүнийг одоо тийм нэг юу ялгуурлан гадуурх байж болохгүй байхгүй нь юуд урлагт одоо чи ингээ харимтай байж болно одоо юу гэдэг нь тарган байж болно. Гэхдээ чи тэр нэг урлагийн талаас ахуулж хүргэж чадчихвэл тэгэл тэр чинь л nude art. Тийм. Тэгэхээс биш одоо жоохон махлаг хүн зураг ахуулж болохгүй ч юм уу. Тийм ойлголт бол байхгүй байхгүй. Бусад салбараас арай өөр тийм задгаа салбар гэсэн үг юм өргөн хардаг. Тийм. Тэгэхээр энийг бас ойлгох хэрэгтэй юм уу? Дандаа л нөгөө нэг cute, гоё, хөөрхөн, царайлаг, гүндэр, туранхай, урт төлтөө мөршиг аа юм. За, тиймэрхүү яг төрлийн бас. Заавал тийм гэсэн юм бол байх уу? Яа тэгэхээр би болохоор харахтаа ямар ч хүн хувцаа тайлаад ч юм уу ямар нэгэн зүйлийг илэрхийлэх гэж тийм ба ямар нэгэн тийм зав утга санаа байх ёстой. Тэр ингэж илэрхийлэхэд
тэр хүн өөрөө одоо ингээд биеийн хилэмжээрээ тийм үү нүүрний хувирал гарны хөдөлгөөн энэ бүхнээр илэрхийлж чадчихл байх юм бол тэр өөрөө нюд урлаг гэж явна гэж би бас өөрөө тэгж боддог. Дээрэс нь одоо эмгэгтэй хүн бол гоо зүг тэр жигтэй чи царайлаг байна уу царай муутай байна уу тэр хамаагүй. Эрэгтэй нюд одоо Монголд яг нюд артаар эрэгтэй ийм зурга ахуулж махуулж байгаа хүн байгаа юу ер нь? Бага нөгөө юу гişүн хинглээ хинээр. Оо дарамттай. Мураа тоогш. Үсдэг ч байгаа. Тэгээ ер нь ал одоо дээр үед бид нэг их нөгөө хөшөөмшөд Дэвид гэдэг лөө те. Тэр эрэгтэй нэг хөшөөмшөний Микеланжелогийн. Ой штэ те. Одоо Монголд яг тийм эрэгтэй тийм зурга ахуулж байгаа юм бол одоохондоо байхгүй байх шиг юм те. Нэг зураг бол байгаа. Тэвчээ саяхан талбай дээр хин хоёр маань. Аа, тийм тийм. Тэгчээс шттэ. Эднэр Агнуш хин хоёр юм байна, шага хоёр. Надаа тэр бас таалагдсан. Ер нь бол би бол тиймэрхүү зургуудыг хийжээ шүмжилдэггүй. Ер нь бол бас л цаанаас нь ягаад гэхээр нэг нүцгэн байна, үнэн байна, тий? Хилэх юм санаатай. Санаа байна. Одоо нийгэм чи юм л байна гэдгийг үнэхээр одоо тий бодит байдал нь үнэн бага юм чи яах. Тэгэл тэрнийг тэгж харуулсан нь би бас амар баяртай байна. Харин тийм. Би бас нэг юмыг үзэгчд бас дурдмаар байна. Аа яг нодон манай куна маань бэлгүүний Хирошитэй хамтраад Essence of Greatness гэдэг оо цуврал зураг авалтаар тэгээ тэр Naked Magazine-д бүр юун тусгай англилт нь орж исэн шүү. Олон улсд шүү. Энэ бол Naked Art. New Art. А тэрний дараа цингүү нэгтэд бас гарсан юм биш. Цингүүн яг нэг тийм байсан тийм байсан. Тийм тийм тийм. Тэгээд гарсан. А яг тэр үед л бас тэр тухайн үеийн зураг авалт нь бол бас амар тийм аадал явдалтай. Тэгээд дээрэс нь бас их ёо тесвэр шаардсан байдаг. Миний зурагнууд нэгэн ч тийм амархан байдлаар бүтдэггүй гэсэн үг. Би өөрөө одоо ингээд би бэлтгэл сургалт хийжээж мэдээж маш бага фотошоп явуулж ийж ер нь бол баг миний сүүлийн үеийн нүцгэн зургнууд нэг ч фотошоп миний биед нэр засвар авахгүй гэж үзэж байгаа би гарахгүй засвар оруулахгүй гэж үзэж байгаа яа тэгэхээр энэ нь угаас өөрөө фэшн зураг биш тэг ганган байх албагүй хүн л болсон хойно хүний арьс нугларан үрчлээд нь хүн бичнэн туранха гоё байсан ч миний арьс тэг нуглах газраа нугларна гиз гарах газраа гарна тийм үү тэр Тэр чинь л өөрөө гоо зөвсгөлн гэж би тэгж хардаг. Тийм болохоор тэр зургийг би ерөнхийдөө ерөн зургнууд анцлахгүй гэж үздэг. Тэгээ ер нь бас ингээд зургнуудыг харж байхад одоо авж байгаа позууд чинь өөрөө тийм хүмүүсийн хийгээд чадхааргүй юмнууд байгаа хгүй. Одоо энэ бол уян налархай байдал мэдл эднэрийг илүү товоолгож гаргаж ин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чи одоо яг new art ахуулгаасаа өмнө ер нь йога эднэрээр амар удаа хичээлцсэн байсан уу? Бас хүүхэд байхдаа балет хичээлжсэн. Би хүүхэд байхдаа ер нь бүжгэлдэг, тэгээ балет хичээлдэг тийм ер нь багын л тийм нөгөө нэг хичээлтэй мөн нийгмийн төгтөлд ааш. Нэг урлагийн юмруугаа яваад байдаг байх дандаа. Урлагийн үслэхт оронготой бүгд онц яваад. Мусдан дан юм уу? Шумай маттай юм уу? Яг тийм хүүхэд байсан тэгэл яг л тийм Манай гэр бүлийнхэн тэр чигт урлагийн хүмүүс. Балетаар хичээлж байсан. Тэгээд йогогоор одоо хэр удаа хичээлж байна? Йогогоор бол хичээллээд ер нь удаагүй байна. Сая энэ өнгөрсөн 3 сараас хойш нөгөө нэг алдарт коронавигийн ачаар тий одоо би гэртээ өөрөө сурсан гэсэн үг. Харин тий би ер нь бичлэгүүдийг чинь харахаар яг зүгээр бичлэг үзэж байгаа л сурч мэдээж нэг клубд очиод хийгээд байгаа биш байгаа байхгүй тий. Тэр мэдээж анхан яг йоганы бүрийн анхан сурын болохоор яг интгэхт очиж сурч исэн чинь нөгөө корона нь гараад Монгол хил хаана гэж сандрангуут нь гүгэ тэр дээрээс гүгэ ирсэн. А гэхдээ яг үргэлжлүүлээд мэдээж нөгөө нэг онлайн сурлын техник гэдэг нь сураад ирсэн болохоор яг буцаад ингээд онлайнаар тэрнийг хаяхгүйгээр хичээллээд ер нь бол удаагүй юм шүү дээ. Тийм удаагүй юм байна. Тэдүүлээ яг фитнес руу орохоос өмнө бас new art сэдвээ үргэлжлүүлээ. Хасаа өмнө гэлсний юм яриад байгаа. Ягаад гэвэл би бас нөгөө YouTube дээр нөгөө баримт кинонууд байдаг new art одоо зураг авч байгаа мөн моделүүдтэй. Тэгэд бас нэг хамгийн чухал зүйл нь юм гэвэл яг тэр зураг авч байгаа хүн нь тэр модельтэйгоо яг бие биенийгаа яг ингээд зөв одоо ойлголцох яг тэр тэгэнгүүт бас тэр модель нь яг өөртөө бас 100% итгэлтэй. Яг юу байгаа нэг л хуцтай бие биенийгаа ойлголт
цэх ёстой гэж хэлж байгаа. А мөн бас би бас чиний ингээд зургуудыг ингээд харангууд яг чиний яг хуу хүний зан характер харагдаад байгаа хгүй. Дандаа нэг хөдөлгөөнтэй нэг тийм тэмцэж байгаа ч юм шиг нэг тийм бас нэг хувийн характер амар мэдрэгдээд байдаг миний хувьд бол. Тийм, ер нь ал тийм. Бас а яг зурагчнтайгаа яг ингээд мэдэрч ажиллах нь байсан амар ажил. Зүгээр ингээд нэг хин чамаггүй дарцсан гэж байхгүй шүү дээ. Ингээд суугаал за ингэж авъя за окей. За хуцаад байл гэсэн юм байхгүй байхгүй. Ярилцсан яах вэ хөө. Яг ингээд зураг авч яхад надад төрдөг одоо төрдөг мэдрэмж нь хэмэл за яг одоо яг шат дарж байгаа гэж би яг мэдэрдэг. Тэгэхээр бас ингээд зурагч нь өөр ингээд яг нэг тим нэг ойлголцдг юм аа. Удаан ярилцаад ингээд ямар зураг авах вэ гэх ярилцаад ирэхээр ер нь хилүүлэхгүйгээр л амар юм зогсолтгүйгээр амар их хөтө поз дарж ингээд юу илэрхийлмээр байгаагаа бас ингээд ярилцж байгаа. Тэр төрлийн юм познуудыг амар их гарах хэрэгтэй гэсэн үг. Тийм. Тэгээ нэг тиймэрхүү. Миний одоо Хирошида ахуйсан зураг бол амар их тийм надад хамгийн дурсамжтай зураг ягаа тэгэхээр байга нар буутсан. Тэгээд тэр чинь нэлсэн тасархаа даваагүй нэлсний карьер тавсан. Нэлс ачиж яхад ажиуд. Юу нэг нэлс байхгүй. Тэгээд ингээд зовд зүдрээ завд нэг нөө цанжин болтын тийш аваад нөгөө нэлс ачдаг карьер машинууд явахыг хүлээж аваад тэгээд нөгөө нэг арай гагүй цэвэрхэн нэлс ахаар нь тэгээд яг тэндний юм уу зоогоо тэгсэр байтал нар буцчихсан. Тэгсэн чинь би хамгийн амрын мэдэрсэн зүгээр нэлс шиг халуун нэлс шиг хүүтэн юм байдаг юм билээ. Би бүр чичрээд тэнд бүр амар дарж исэн. Нэлсэн дээр ингээ нүцгэн зогсхийн аргагүй хүүтэн яг сэрүүн нар болчоор яг сэрүүлэрл байсан, хавар байсан баха тий. Тэгээд тэр зураг бүтсэн, маш их хөдөлмөр гарч иж бүтсэн зураг. Тэр амар хайртай байдаг зураг. А тэгээд Куна ман хизэнэс анх юу юм за энэ nude art гэдэг энэ чиглэлээр ер нь өөрийгөө хөгжүүлээд өөрийгөө зорё гэж бодсон байна. Санаа хэзээ төрсэн бэ? Миний бодлоор Bell Mel анх тийм зураг авч эхэлсэн санагддаг Instagram дээр. А тийм. Bell гэдэг нэг залуу өгчтэй тийм зураг авдаг. Тэгээ охтуудын тиймэрхүү яг nude art-ийн тиймэрхүү зурагнууд авдаг байсан. Би бол миний мэдж байгаагаар Монголд яг нэг тийм шууд бүм гэл нэг юм зургнууд гарч ирсэн нь бол тэр Bell гэдэг залуу гаргаад тах шиг санагддаг байсан. Мөн үү? Мөн. Bell бас л хүмүүст тодорхой хэмжээний ойлголт өгчдсэн залуу шүү дээ. Манайх бас баярлах хэрэгтэй. Яг ингээд Bell бол амар их нүцгэн зургнууд дарсан. Тухай үед Bell-ийн дардаг төрөл нь мэдээж амар гоё, секси, эмхтэй үний гоо зүг ингээд одоо товоолгосон тий? Айгуу тийм гоё зургнууд дардаг. Тэрнээс улбалаа л ер нь бол илүү нээлттэй болж ирсэн. Нээлттэй болж ирсэн. Тэгэхээр бас Bell бас ингээд нээлттэй болоход амар тусалсан бас зурагчдын нэг. Маа зурагчд бүгдээрээ сайн шүү дээ ер нь. Зөндөө байгаа баха. Байгаа. Тий. Тэгэд би бас энэ яг nude art-ийн чиглэлээр ингээд зураг морг ярихаар бас зүгээр надад ингэж санагдаад идэх байхгүй юу. Ер нь бол яг хуу төрөн хэдүүлээ ярилаа. Айл дээр үеэс эхэлсэн. А тэгэхэд Чонмин шүлэг үртэл байдаг те нүцгэн биеийг алдаршуулъя гэх. Тэр бол шүлэгнийх нь утга нь одоо тэр дур тачаал тэрийг цааш нь болгоё. Зүгээр одоо гоо сайхныг магтан дуулын юм уулаа гэдэг утгатай шүлэг ааш штэ те. Тэгэн гот одоо болохоор ингээд заримдаа магадгүй ингээд юм nude art-ийн зургнууд харангууд мэдээж бөөмөрсөд л авах те. Станерэч мэдтгүүч гэдэг юм уу те. А бидний үеийн залуучууд бол харцсангүй нэг гоёор хүлээж авдаг болсон. Тийм. Гэтэ бас нэг юм ялгах хэрэгтэй гэж байна. Ягаад гэвэл сүүлийн үед чинь зөндөө олон октод Instagram дээр ер нь бол тэ нүцгэн зураг арт биш зураг оруулаад хамаа намаагүй сексуалны хамаа намаагүй зураг одоо тэ тадны юм чи юм уу эсвэл 0-ийн өрөө чи юм уу тавиад тавиад байгаа. Гэт яг хуу нэрийн дотоод яг хуу зүгээр Instagram аккаунт нэлэхгүй юу. Яах вэ? А нөгөөтэйгүр nude яг art тэр чинь бол nude art биш байгаа хэрэг үү? Харин тийм. Ягаад гэвэл тэр чинь зүгээр яг бүтээр өмнө ярьж ирсэн зүгээр нэг зүгээр хідэн тэ эргэжтэйчүүдийн гар хангалтын материал л байхгүй тийм. А дээрэс нь одоо юу байна? Одоо надаас доор үе гэж байгаа тийм үү? Nude art урлаг бол өөрө тоглоом биш. Айгуусан ойлгох хэрэгтэй. Одоо чи ингээд ирээдүйн карьерээ харах хэрэгтэй. Одоо зөв өсвөр насны охтууд ингээд одоо яг нөгөө нэг талны өмнө одоо бүгснийхаа зургийг дараал ингээл ингэж байгаа нь нэг талаас тоглоом биш. Ертөсөө тэр чинь хүнд одоо ингээд ирээдүйд 5 жилийн дараа 10 жилийн дараа ажил тэр зураг байна. Тэгэхээр чи тэр өгцөгнийхаа карьерээр цаашаа явахгүй юм бол
хамаагүй битий тийм зураг. Оролт. Хамгийн гол нь эвгүй байхгүй. А дээрэс нь одоо нэг гадуур их хүчрхийл ихтчихсэн тий? А ер нь бол ингээд бид халтна тий? Халтна эвгүй байхгүй юу? Тэгэхээр би бол аль болох залуу охтуудад битийн нюд зургаар хөөцөлт гэж хэлдэг. Сайн одоо юм ойлгох цаг дээрээ. Аа. Ойлгох цаг дээрээ чи юмыг ингээд эргцүүлж боддог тий. Тэр цаг дээрээ чи энэ урлагийг хөөх үү гэдгийг бодох хэрэгтэй. Монголд энэ урлагийг хөөх нь тийм тоглоом бас биш. Яагаад тэр Монгол хүмүүсийн одоо уламжлал байна, амьдралын хөвшил байна, ёс заншил байна. Жохон эсэргээрээ байхгүй юу. Тэгэхээр ирээдүйд хүний ихнэр болно. Аа. Одоо тий хүн одоо хүний хань болно, ээж болно, хүний бэр болно. А тэгж энэ карьерээр явж чадах уу гэдгээ сайн бодох хэрэгтэй. А миний хувьд бол би алах болно. Би ал шийтцөх. Яа тэгэхээр би өөрөө энэ урлагтаа үнэхээр хайртай сэтгэл зүрхээ зориулдаг. Бараг л миний одоо амьдрал юм шиг. Тэгээ би цаашдаа чахуулна. Аха. Тэгээ угаасаа цаана харж байгаа том зорилго нь бол харагдсан байгаа шүү дээ. Тэгээ энийг мэдээж хүн болгон хийгээд авах зүйл бол биш. Сонирхлын журмаар нүцгэн зурга даруулад байна гэдэг бол ирээдүйд эмхтэй тоглоом биш. Аягүй сайн өсвөр насных нь ойлгох хэрэгтэй. А чи ирээдүйд нэг хуйлч болох гэж ирсэн чинь нөгөө нүцгэн зураг нь гарч ирэв л те. Энэ өрдөөсөө одоо сошиал хэцүү байхгүй юу? Аха. Тэрнэр би яг энэ дугаартаас октодод ер нь өсвөр насны октодод ер нь урайлмаар байна. Олон нийтэд ялангуяа Instagram, social media дээр өөрийнхөө нүцгэн зураг аа те битгий нийтлэлээр зүгээр надад DM-ээр явуулчих. Тэгээд ингэж яг нэг иймэрхүү юмнууд байгаад байгаа байхгүй юу? Нэг 10 мянгаар хийчих сарда 3 сар мар ч юм уу 20 мянгаар хийчих тэгээд ийм new зургнууд үзүүлэн сторинууд үзүүлэн гэдэг тийм бизнес өртөл хөгжсөн байна одоо сошиалар ч. Тийм тэгээд тэр чинь олвол одоо бас нэг тийм зүү зөгстэй ч юм биш санагдаад байгаа. Тэгээд сая бол хэдүүлээ тэрийг бахан ярьчлаа. Одоо хэдүүлээ сэдвээ шууд өөрчлөлөд new dart-аас гарах уу? Тэгээ. Гэтэ төгсгөлн би бас нэг юм хэлмээр байна. Яг юу new dart зургийн талаар, уран зургийн талаар юу яг гэвэл одоо нэг одоо зураг алдтад зурж ингэж тодорхойлж байгаа байхгүй юу? Зураг авж байгаа үнэн. Юу яг гэвэл тухайн сэтгэл хөдлөлийг тэр биеийн зохицолтой нийцүүлэх тэр моментиг нэг олон юм гэж байгаа юм. Тэгэхээр бас манай хэд ойлгоорой Юкуна жишээлбэл өөрийнхөө зураг авалттай их гэж хичнээн олон сар хичээлсэн бэ. Ямар бэлтгэл хийж байгаа вэ? Тэгээ дэр зураач нь те зурагчтайгаа яаж ажиллаж байгаа? Энэ бол маш том хөдөлмөр шүү. Зүгээр нэг чагчаг гэл авчдаг юм биш байгаа байхгүй юу тий? Одоо хамгийн гол нь аль одоо нэг юм би бас ойлгоосаа гэж боддог. Одоо жишээ нь би нүцгэн зургийг биш нүцгэн би байгаль дээр байхаараа илүү төгс цогцол гэж хардаг. Байгаль өөрөө замбрааггүй материал байхгүй юу? Тэр чигтээ өнгө, дивсгэр, тэр чулуу, хад, мод тийм бүх юм нь замбрааггүй одоо тийм яг л тий одоо байгаль шүү дээ. Тийм учраас одоо яг одоо тэн дээр нэм нүцгэн одоо эмхтэй хүн байх тэр цогцол нь өөрөө би төгс цогцол гэж хардаг. Хоёрт гэх юм бол одоо жишээ нь би ингээ байгаль дээр зөв амар юм замбрааггүй өнгө, дивсгэр дээр тэгснэ нэх амар юм бие ингээд янцлал амар тайл майл гаргаад фотошоп хийгээл ингээ нэг юм куклт шиг ингээд зогсчихвэл тохомчтой харагдахгүй хүний нүдэнд хизээч тулахан буюу утга учиртай зураг бол буухгүй гэсэн. Тэгэхээр манайх нь одоо энийг л амар сайн ойлгох хэрэгтэй. Байгаль дээр даруулах юм бол натуралаараа л гар. А бусад тэр фэшн зураг, дотор хувцсны зураг тий фотошоп утга алдсан шүү дээ. Би бол яг үнийг хэлээ. Зүгээр урт хөлтэй гарч байгаа, гой тайлтай гарч байгаа охтуудыг зүгээр дэлбэртлэн томруулж байгаад ингээ ирмгийг нь хардаг байхгүй. Яг ингээд юмнууд нь өссөн байдаг. Уггүй ингээ фотошоп өсөг мөсгөл. Фотошоп хийсэн бол мэд өвөөс өөрөө мэддэм ба. Инжал я за энд ингээд зур харсан юм байна. Тэгвэл бодит байдал дээр нэг хор нэми чичг. За нэг юм хөт юм байна. Тэгэхээр яг new dart зургийг бол гэтэм би ингэж бодд юм аа яванда мааз бол ойлгочих واخа гэж бодтیں۔ Тэгээс яг анх одоо ингээл 2 жил 3 жилийн өмнө бол амар дарамттай байсан. Амар дарамттай байсан шин. Наав чи боож унаач юм уу? Хүчтэй зайсан байхад ч юм илүү тэгсэн тий. Нэг залуу бүр амар ингээл боож унаага багалзуурч маа. Хичин чи бас нөгөө амар их даагчтай олцсон байсан үе. Тэрний дараа тэрийг хаацсан ч үлээ нэг тийм болсон тий. Тийм юм болсон шттэ. Тэгээд гихтэй яг одоо тэгэл одоо гайгу болж байгаа байлгүй дээ. Одоо бас тийм их үе юм хүмүүс
хүмүүс бас байгаа байна. Тийм сайко усуд бол. Тэнгүүд нь бас одоо жишээлбэл юу Кекс подкаст хийсний дараа цэгэр үжилбэл зарим одоо тэнэг гарууд дээр видео кол хийж мэйл тэнэг хийсэн. Тэгэхээр бол чам руу бол бүр бас ойлгомжтой. Оо би тийм дасцсан шүү дээ. За тэгэхээр бид нар ер нь эхэндээ бид нар ингээд суур ингээд тавиад чамаг жоохон халааж байгаа зөө ингээд бид нар чинь секс ихтэй оршил моршил тавьдаг шүү дээ. Ингээд хамаагүй шууж ихээд ээж болох. Тэгээ жоохон бас те new art mart гэж ингээд норгож байгаад аа тийм. За тэгэхээр тэгээ манай юконад ер нь залуучууд эрэгтэй юм ер нь гадаа төрөхөөр хамгийн таалагддаг ер нь бийсхүүд юу вэ? Эрэгтэй ямар юм? Аа. Залуу боломж. Аа тийм. Манай гангыг яаж гүйцэх үү? Хадлаа хадлаа тагэлсэн. Ганг арай л басаа. Итлээ ганг руу орохгүй би. Тэр чин царим отогийн царим мут болохгүй дээ. Бүр левел доош хасах нэг. За sorry тоглоом шүү. Манай хүн комеди юм чи ойлгох ахо. За за. Юу гэсэн бэлээ сая? За ямар эрэгтэйчүүд ер нь гадаад төрхөөр ямар эрэгтэйчүүд чамд таалагддаг вэ? Гадаад төрхөөрөө юу? Аа. Дуусан дарсан цэвэрхэн байв л бас. Ер нь бол одоо брэнд брэнд би хардаг шүү дээ. Тэгэл ингээл гүлигөө л хараа суужаад ингээд ер нь нэг усан дарсан уу? Дүгж очиж хальт өнөл. Үсмсээ хийцээ угааж. Ер нь бол тийм зөөрөө гадаад үзмжэр одоо мэдхгүй юм да. Одоо манай залуу олвол ингээд ер нь бисквитчүүд ингээ харахаар кексийн хувьд ер нь ингээ бодоод үзүүл заяа. Кексийн хувьд бодоод үзвэл гоё өгтөгтэй охин байвал ингээд сэрэлмэрлэн хөдөлгөх байх нь л да. Ер нь ихтэй хүн тийм биш. Би болохоор ингээд нэг хүмүүсийг харахаар юм нэг юм судас модс те түнх мөнх юм уу юм суц гүрисэн мөрисэн. Аа чи хот шүү. Аа чи үгүй бүгд тийм биш те. Бовны суцсаар гэдэг. Наа чи хот алддаг онд шүү. Яа ч жоохон алдаад онлоо би мэднэ. Тиймэрхүү юм байдгүй гэдэг аахгүй юу ер нь. Аа би нэг тийм юм ээ. Тэгээ би яг юуг нь ард юм болоо? Залгаа асууч тийм үү? 50-тай буй боломж. Ерөнхийдөө цэвэрхэн л байх юм байна. Налаа ер нь жоохон цэвэрч мэрч тийм дээд нэг тиймэрхүү л. Одоо жишээ нь тэгтээ ингээд өндөр байх хэрэгтэй бас. Тэгвэл тий. Чи өөр ингээ фитнес эднэр хичээлж байгаа юм чинь магадгүй ингээ гүзээ мүзээтэй ч юм уу байвал чамд үнэхээр онцгүй л харагдана үстэй. Гэхдээ таалагд бол би шууд тураач аа. Надад л гэр асуудалгүй. Аа за за за. Өндөр шүнгүү. Орой ангийн багш нь болоод. Оо орой ангийн багш. Хаал мол юм тей. Чи зүгээр энийг идэв ээ чи. Би бол тэгнэ. Тураагаа л авна. За за тэгвэл ер нь жоохон өндөр байхад цэвэрхэн байх. Тийм болов. Тий. Тэгвэл тийм ээ. За тэгээд бид нар бас ингэдэг нөгөө ямар байрлал дуртайг нь бас сонирхдаг байхгүй. Тэгээд би чиний инстаграмыг үзэж байгаад нэг гоё байрлал бол харсан. Оо ямар юм? Ямар? Уулын нисдэг үнэг гэдэг байрлал. Аа тэр хөлөө ингэдэг ингэдэг. Тэр чинь миний гоод байрлал. Тэр чинь өөр хэр баргийн хүн хийхгүй тий. Зөвхөн би л аа. Ер нь гэхдээ йогер нэг удаан хичээллэг байгаа гэж штеп. Анхнаасаа гэхдээ ер нь кексийн хувьд бас нэг тиймэрхүү уян налрахаа байсан юм шиг байгаа. Тэгээ багааса бэлэт мэлэтээс болохоор тэг бүр ингэ төсөөлж байгаагүй бидний одоо төсөөлж чадахгүй тийм сонирн байрлалар хийчихсэн үү? Хийчихсэн. За. За үзүүлчихье. Бидний яг ямар шиг яхаа манай батаа нөгөө ярддаг штэ нөгөө уран нуураач хөхөн хоёр үлээ ингээ дэшээ гаргацсан байж байгаа. Ер нь яг бодит амьдрал дээр бол бас тийм бол нэг байдг юм уу? Одоо хүмүүс бас жоохон фантамастик зангаатай жоохон буух хэрэгтэй. Тэ дандаа гээвэ үе гэж байх ба. Жилд нэг удаа л байх юм. Тэр чинь бас тэгээ юм шиг чинь дандаа л нэг амар юм гинт гинттэй нэг сүпри зарай л юу гинт хөлөө ингэж ингэж бас хүн царж байгаа юм. Хоц моц алдаа тэгээ. Нугарч мураа нөгөө техник алдаан дээр авч хугалаа. Юу шне яа. Тэр нэг яг оо миний бодлоор яг бүжгэлдэг, нугардаг тиймэрхүү охтод л зүгээр яг үнийг хэлэхэд ингээ охтос арай жоохон тийш арай гоё байдаг бах тий. Гэтэ чи одоо жишээ нь яг ингээ залттай тэгж одоо тавьдаг ч юм уу тийм байрлал аа байд штэ жишээ нь морь оноо аа
бихт юу ясалта 2-1 хувийн төхөсөөр нэг юу хурдан морь ундаг охинтой хийж үтжсэн дээ. За. Энэрэ яг юу кон юм шиг арай өөр арай өөр мэдрэмж байсан абаас. Кин голж байна уу? Кин гоо. Баринд орлоо байж. Тис. Чүг чүг. Ташууд юм даа. Нөгөөд нь ороогүй хат дурдаас угтаж ирвээ. Нөгөөд нь орон нуграаж явах юм байсан ба бас ер нь арай өөр байсан. Арай өөр төвшин байсан л та. Арай өөр мэдрэмжтэй. Урлаг тийм одоо юу хөт одоо тийм салбарын үед ер нь ал Эх урлаг юм биш л те. Комент урлаг биш юм уу? Гэ биш юм шиг байна. Гэ ямар сайн да одоо морь зэр унал одоо шууд ядрын шүүд энэ. Миний уг нь ийд нас ямар юм? Аа тийм ч. За за хүндэл бах та. Аа тийм. Биолог насандаа л байна. За ер нь бол морин дээр мордох юм бол шууд дуусан биш тиймсэн. За өөр хэдүүлээ нэг юм сонир асуулт асуудаг тэрийг асууч нэг ямар юугаа ажиллаа хаяад те одоо ямар том ажиллаа золиослоод кекс хийжсэн бэ тийм юм байж бодоод хэдэг нэг бэлтгэлээл тасалсан бах те өсрээд те өөр бэлтгэл хийгээш яалаа Моби ташчих тийл оо. Аа тийм. Гэхдээ. За надад нэг тий би тэгж нэг надад бол яг тийм төгөх байхгүй миний. А бас би яас нэг чинь хит хитгэн лайвыг ингээ үзэнгүүд нь чи бас юу гэж ярьчих юм бол яг ахнартай байсан болохоор яг дийлэн хүмүүсийн төсөөлж ирсэнээс бол амар тийм хожуу биллийн амьдралд бол орж байсан. А тэрийг сонссон юм уу? Сонссон. Тэр нь л яг хөө тийм одоо мэдээж юу гин нөхө мэдээж миний хүүхэд нас бол айгүй гоо хүүхэд нас шиг өөдөө үе мэдэр өссөн тий Тэгээ миний одоо өсвөр нас бол яг л өсвөр нас тухай шахархал хөрхөн байж идэг штэ тий би бүр нэгдэр курстэй бурдтай хогийн нотор гихч шинэ би нөө дээр угаасаа хоёр том махта тийм учраас тэгээ гадуур ингээд тэнэ явж хараа ахнаар ингээд цонхо машины цонхоо болоо цээжээ гарт нь хараач гэж байна. Тэгээд тийм ахнартай байсан юм чинь тий. Тэгээ яг хаа миний хүүхэд нас өсвөр нас бол маш гоё өсвөр насны одоо тийм насн дээр тэгж өнгөрсөн. Мэдээж их баг их сургуулаа төгсөн дараа би бол бэлэг харилцаанд орсон махан шүү дээ. Хөшөрц байсан юм шүү. Их сургуулаа төгсөөр чинь тэгээд л багы 20 мөр гарчих таа гэсэн шүү дээ. Ер нь бол Тэгээ Монгол тарцсан гоо их сургуулаа эрт төгсдөг юм байлээ. Яг 20 мөр. За өсрөөд 18 та үгүй юу вэ? Сөлөр чинь. Тэгээ 20 та хамгийн эрт нь 20. Тэгээ 22 гэж төгсөн шүү дээ. Ер нь бол би сая юу асуух гэсэн чим мартулч аа тий. Бас нөгөө энд гэхдээ яг шууд тэнэ явах гээд байна. Яг миний хэсэл. Нөгөө нэг чинь юу хийжсэн штэ? Стюарт хийжсэн штэ, тий? А тий. Одоо охтуудын бол мөрөөдлийн одоо ажил гэдэг штэ. Онгоцны үйлчлэгч хийх гэдэг чинь. А тэгээд тэгж мэгж байхад чинь ингээд хүмүүс гадаад мадад хүмүүс ингээд бүс мөсөө чинь алхтааг үз. Харасан мэд үзүүлээг үз. Үгүй үгүй. Манай монгол хүмүүс. А тий. Манай монголчууд бол тэгэн штэ. Ер нь бол жоохон тийм нэг зам зэрлэгдүү гэх юм нэг баг ангид байж хат нэг юм сайн охиноо зодоол яваад байдаг шиг өсвөсний зулгаагаар нөө гэрч найрч одоо тийм найрах тийм гой тагтгүй үсвэл тийм байдаг тийм багийн нэг унган нөгөө нэг сайн охиноо нөгөө нэг үйлүүлдэг зоддог санта тий орцонд боож унгаж байгаа юм шүү бого унгаж байгаа ш намайг тэр ихтэй амар феншн л хэлсэн маа шүү тий ер нь бол яг хөө хөрхи өрөөтэй шүү тий яг санаан зөв байж болоно тэгээ илэрхийлэл нь бол маш буруу одоо хүчирхийлэл байгаа л аахгүй би бол гадаа төсөлтөө гэтэл хитэж бол одоо мэдхгүй нэг таалгаж байгаа охин очоод мэдхгүй зодоод ч юм уу тасан дээр тийм л юусо хийж байгаагүй. Сүүлийн үед тэ хүчрхийлэл амар их байгаа байхгүй юу? Тэг би одоо хүчрхийллийг бол зүгээр орон дотор л үзмээр юм. Аа тийм ч үгүй. Хүч байдаг шээ. Чиний одоо ингээд яг бас фантазаас бас сонсол бас хүмүүс сонирн байж магадгүй ингээд аа одоо ингээд дэлхийн хаан ч хамаагүй чи очих гэвэл хаан очиж хиймээр байна те. Одоо нэг тиймэрхүү фантаз гэдэг ч эсвэл нэг тэгж үзмээр байдаг шүү ч юм уу. Нэг тиймэрхүү фантаз юм уу? Фантазо
Юу сайхан залуул ботхоос ш нэг амар интент очиж фантастик гэж боддог шүү дээ хаач байсан ч гэдэг. Сайхан залуу нь одоо хаана байгаа юм болоо. Тэг, тэгээ яст миний нэг бас нэг асуултаг өмнө бас ярьж исэн юм байлаа хэдүүлээ. Аа, ер нь залуучууд чам руу ер нь хамгийн тийм хөвгөлтэй болон тийм тэнэг бичиж байгаа чатууд ер нь юу вэ? Оо, зөндөө шүү дээ. Тэг, одоо best the greatest hits бол нь юу вэ? Бүр хамгийн тэнэг вэ? Намаг одоо зүгээр яг одоо шулуу шударга хэлээ. Одоо зүгээр над руу яг өндөгл хэрэгтний хаз руу явуулжсэн залуучдтай нэг үтгэл ах. Зөндөө шүү дээ. Би ч одоо үзэлэн нэвэл нэ шүү дээ. Зургийг гаргуул тавил тавь шүү дээ. Зүгээр аштайхан байгаа. Альбом үүсгэсэн. Зөв зөв бүр нойрмог мойрмог уцаа үү. Хөр нүлмс гооч. Осны санаа зэрэг яад угаага ааш. Йоо бүр осноо сараад идэг. Индүүштэй танаас. Үсвэсээ наваач дээ. Хэцүү юм бэ одоо бас. Нэг ойлгохтой юм явуул явуул бас явуулсан шиг явуул та. Нэг жоохон гуан сайхны юм. Би ихтэй ямар ч юм бэ. Сэгсэж гээсэн. Яацин те. Би тэгтээ ямар ч имтэн өнөрөө ер нь бовныхоо зурга хитэж явуулахгүй гэж бодож байгаа. Яг гоо түүл намайг тэдэр явуулна даа. Түүл тамай хүүхэн зүгээр орхихгүй шүү дээ. Аа тэгэхгүй. Ингээ чи нэг ийм урт хугацааны relationship-тэй боллоо гэж бодоход те одоо магадгүй ихнэр чинь ажил дээр найз охин чи ажил дээр ч юм уу чи гэртэй байхдаа өөс чамаг санаж ингээ явуулах магадaltaа байхгүй юу? Ер нь би бол чи үнэн байхгүй юу? Би бол тэгэхгүй нэр өөр бол яг хийдэж тэгэхгүй гэж бодож байгаа. Тэсний зөвөр видео хадлцаа. Оо миний ари юу ч. Оо аа ер нь ал тэгж явуулд нь шүү дээ. Эмгтэйчүүдээ тийм одоо залуучууд тойрлоо ингэдэд тэгээ бооныхоо зурга явуулангууд нь та нарын талаар яг юу гэж боддог байд. Зүгээр танихгүй юм байлаа гэж бодлоо да. Танихгүй юм байлаа гэж бодлоо л доо. Маш танихгүй. Нэгт нь яг хана миний хувьд би ихтэн нүцгэн зураг ахуулдагч би ямар тийм эргэтэй ариг өгөх гээд байгаа бол биш шүү дээ. Цаад хараа. Харлаа гэд юу яах юм. Тийм шүү дээ. Тэгэхээр ингээд би бол зүгээр тухайд зүгээр ингээд боддог байхгүй ингээд жаг өрөвддөг юм уу? Хиш хиш. Хизүүл. Аа. Тосолч гансаа. Нэг тосолё. Бас юм аа. Боён боён өлж байгаа дээш ямаар юм. Би бас зүгээр тийм зургийг харчаад зүгээр үнэхээр л өөртөө ихтгэлтэй л байна гэж би боддог тэр хүнийг бол те. Одоо би тэрийг ингээ харангуутаа ямар гоё юм бэ барин гэж бодд юм ааш тий тэгэхгүй штэ харин тий тэгэд ингээ их өөрхөд яас юм байна харин тий өнөөдөр энэ муу өдөр нэж аа тэр бодож байгаа логик нэм тэнэг байгаас тэ за би одоо бовны зургийг явуулсан бол тэгвэл надтаа одоо тий надтаа гэрчтэж магадгүй гэж бодоод байгаа юм уу гэж баталтай. Бүр блок лист руу явчих шүү. Маш их чатгүй бүр орж ирэхгүй шүү. Тэр амьдаа болоо. Цаашаа хар дахиж үзэхгүй. Дахиж байхгүй нөхрөө унж байгаа шүү. Хар нөхрөө унж байгаа гэдэг юм чинь. За нэр бас энэ бас энэ дугаар юу нь бол эргэжтэйчүүд бас сурамжтай болно гэж бодож байна. Бас одоо жишээлбэл яг чиний одоо дургуу хүрж байгаа мэтгүй залуучдын тэнэг чат гэж тэр юу байна? Оо бага ба тэнэг чат уу? Ти. А чин тэнэгтэй л унтаач гэдэг. Классик. Сонтог. Чад чадахгүй бол дуугал байл. Би ч өөрөө унтах гал зоолох гэж. Амар ингээл нэг юм. Би бас боддтой шээ яг тэр үг ингээд санаад хөрх санаа тавьж байгаа зан бас л нөгөө нэг юу муухай юмараа илрээд нэг сонин хурж ирээд байгаа байхгүй тий. Тий. Шинчэнгөө юу идэмтэй? Аа. Унтаггүй л байгаа мó. Яах вэ? Унтуулах гээд байгаа мó. Яах гээд байна. Туслал туссан шиг тусал. Аа, чадвал хоёр орн чатбат ч тиймтэй. Зөв яа. Тиймэрхүү юмнууд амар юу дээ шв. Тиймэрхүү чатнууд л амар. Тэгснээ
нөхцөн зураг ахуулчихтай юу бодож идэг вэ? Жигшээ. Бүр нэг яриа үдчих байгаа нь бүр нэг үнэн. Гэ амар сайн гоцсон бүр тийм. Тэгээ одоо би бас нэг одоо чатнууд дээр гайхдаг юм нь хай танилцсан манилцаг гэдэг үгийг би гайхдаг байхгүй. Одоо 2-р 100 юм би тийм юмар бол хэдэж танилцах байхгүй. Одоо жишээ нь намаг тэр гэдэг чамаг хин үгээ за мэдхгүй дээ миний нэрийг мэдхгүй ч юм уу те эсвэл хай танилц инстаграмаар шүү дээ те. Чи хаана ажилтдаг вэ гэх шиг те. Миний сторигоор дөрвөн хаана ажилтдаг мэдчихв шүү дээ те. Тийм ингээ нэг юм сайн юмар ингээд яриа өдөж эхэлдэг нь надад ерөөсөй таалагддаг байхгүй. Наадах чи би ингээд зүрэлдэг заяа. Хүн юм хэлчихээд байх чи нөгөө нэг тэр хэлсэн үн нь ингээд сонсцсон мөртлөө ингээд аа яг тийм шиг байна. Тэр сонсцсон заяа мэдчихээд сүртлээ. Би тийм гоо дахиж хэлмээргүй байхгүй тэр. Яг тийм байгаа байхгүй юу? Ер нь асуугаад байгаа юмнууд нь. Аа тэгээд өөр чин яадаг үлээ дээ. Ер нь би бараг мартчихжээ та нарыг. Сайс амар цаагүй тэмцээнд бэлдсэн тийм нэр нь жоохон орон гарын дуул. Бидтэй баг залуучуудаа бүр нэг амар тийм тий. Sorry бидтэй яг ингээд найрхаж байгаа таалагдчихж байгаа эмхтэн үнийх анхаарлыг татыг гэвч тэнхтэй шүүн унтаач мутаач гэ бойл нэр үнэндээ. Одоо жишээ нь хийж байгаа зүйлийг үнэлэх юм уу тий. Чи одоо энэ дээр амар хөдлөмөр гаргачээ. Чи нэг нь гоё ингээд арай жоохон боловсон соёлтой мөртлөө найрж байгаа аргаар ярих юм бол эмхтэн үн тэр их 100 чатны дундаас олоо л харна нэрээ. Тэгээ одоо жишээ нь золоо шиг ажиллах хэрэгтэй байхгүй юу? Тэр фитнест яадаг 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 гэдэг бүх юмыг уншчаад тэрний талаар юм бичвэл оо чи энийг мэдтгэв юм уу? Аа жишээ одоо жишээ нь одоо тэр одоо тэр сонирхож байгаа эмэгтэй хүнийх нь одоо тэр юу хийдэгтэй дуртай юмны судлангуудаа одоо ингээд явуулаад ч юм уу тийж одоо чи иймэрхүү юм гадаадад гоё юм ингээд юучсан байна чи мэдтэж гэнэ үү? Интер гэж жоохон мэдлэгийн маягаар ингээд солилцоо их юм бол оо энэ бас энэ талаар мэддэм бай. Ингээм бай. Харах үнцэг арай өөр болдог байхгүй. Тэгээс ш тинхтэй л харш норж ирэл унтаач. Гүй бүр зарим бүр видео кол хийцав чи. Харин залгаж малгаад байдаг юм шиг. Би бүр яах гэдэг юм бол. Тэгээд залуучуудаа богинохан ярих юм бол те яг би амар дипломат хэлээр ярий. Хатуу хүч хэрэглэхгүйтэй бомн зурга явуулах шаардлагагүй зөөлөн хүч ашиглаад яг тийм мэдрэмжтэй үедээ өөрийгөө бас гоё таниулах үүднээс тийм тэр эргэтэй хүн царим утаа байсан ч хөрхөм харагдах хөрхөн харагдаж шүү. Тэгнь. Тэгээ хідүүлэн кексэн сэдвүрүү байгаа дээрээ би бас асууж амжуулах нэг асуулт байна л да. Бид нэр ер нь орж ирж байгаа хүмүүстээс бүгднээс нь асуудаг байгаа. Fail sex энэ асууна. Сая одоо ингээд залуучууд ингээд фэйлдэд ингээд мессежэр фэйлдэд байгаа юм чи одоо өмнө болж исэн залуучуудын фэйлүүдийг сонсноо. Үу байхгүй. Одоо мемэргээ ухаж байгаа гэсэн. За одоо тэр маань байна. Энэ маань. Тэр маань байна. За кун. За кун маань амар хөвчлөлтэй фэйлдэх боджоо би яг шинхэн нэг богинохон фэйл ярьчих. Чи ч одоо ямар фэйлд чанддаг юм яа. Ой. Мичээ гарахгүй юу? Түүхтэй үү? За. Би нэг 2-7 хоног ерөөсө кекс хийгээгүй тэгээд жоохон ууртай байсан байхгүй юу сүүлийн үед. Тэгээл яг нэг хүнтэй гад тохирчгоол тэгээл за уулзъя гээл тэнгүүт нь тэг түгжирж агаад тэгээд яг очинд нөгөө нэг нь биений юм оо наяна дүнгиж миний биений юм ирчлээ гэдэгэд ерөөсө юуж болов. Чи жигнээсээ болсон юм байсан юм уу? Би ч юм. Жигнээсээ. Чөөх битсэн байх гэж. Оо жигнээсээ жигнээсээ. Ээ хөрхий. Оо тэгээд чи фэйлдээ төгжрээд 5 цаг баг төгжрсэн гэжтэй эггүй лөө. Яг арайш 5 тэр 5 цаг төгжрээгүй л дээ. Гэтэл ер нь тий амар шууд гарч ирээ архиугаа. Шууд уучваа. Йоо. Наа чи их гонигцтэй. Тэгээд 15 хоног болсон байна чи. Тэгээд би гэртээ очиод нүлмэс асгарсан, асгараад уйлаад. Би тэр чи жинхэнэ гэж мэдээгүй. Яг жоохлтэй амар фоны нэр санагдсан бас үлдэн ингээ бодонгуудаа амар тэмтэй. Тэ амьдрал бол үнэхээр карма өстий би ч юм аа гэж бодсон. Гэтэ ууг нь огтуд чин тэрийг ингээд мэдрэх хэвээр шүү. Гэтэ гинт ингээ ороод ирсэн юм уу? Өнөөдөр ч одоо оо яага тэндэр ороод ээ гэдэг. Тэгээ нэг мэдэрдэг шít те. Жохон. Барагцаа байдаг шít. Харин тий. За яг хөө тэгтээ уг нь чамаг яавал яачих гэж батсан байх уу? Чи чинь тэгээ ариун цэвэрч хүн юу гэж тийм рүү арах уу? Аа тэгээ чи. Яг оржсэн л та. Арсан байна. За. Манай Коннагийн Феликс сонсноо. Манай чемп ман тухай. Тэр фейл их хүчтэй юм байна хэрэггүй. Тэр баг ер нь бие жилхээс чичлээ. Тэгвэл миний чихэн дэлчих би ярихгүй. За тэгвэл наагур хэлээ. Жохон зөөлрүүлээ. За юу гэхээр
одоо нөгөө нэг яг үнэхээр ингээд надтай чатлал ингээл би минь таалагдал ингээл яг одоо нөгөө одоо тий яг нөгөө одоо кексийн үе дээр кексийн үе дээр очиад ингэнгүүт бас их өрөлдөлтөө би л их өрөвдөж шүү дээ тий юу чолоогүй байхад шууд дусчихв тий штэ би чинь бүр ингээд сүулдэ ингээд зөвгөр ийм юм байх би бүр нэг тэгжсэн юм чинь урам урам өгчмгөөд өрөвдөд бүр яалцчихгүй ороод бүр 3 секунд твэр вай би чинь бүр өөрөө цочоод зүгээр ийм юм тайвшруулаад байгаа юм яагаад тэнэсэн нэг тахын тайлбарлаад үгүй тэр нь яагаад вэ гэвэл одоо чамаг ингээд те амар дурлах мөрөөддөг ч юм уу эсвэл бүх зургийг жаарад амар сэтгэл хөдлөлөөрөө тийм байх ааха тэгэнгүүт нь яг ингээд те бүр панк гэдэг тэгвэл точсно. Яг чи бас их сэтгэлийн хаа зориг юм байна. Аа тий. Тэгэнгүүт нь бид нар залуучдын нэрээ бас өрөвчн ягаад гэвэл тэ ингээл амар бооцсон тэгвэл яа нэг нэгүүт нь тэгвэл амар өөрөө сэтгэл нь хөдлөл тэгээ. Гэхдээ тийм харин үед залуучууд ингэж бодмоор юм байна. Хараад тийм үйлдэл хийчээд заяо бараг тийм болог байгаа ч тийм. Тийм хийчээ дараа нь болохоор би тэгсэн. Би ингэсэн гэж ярьдаг. А тэгэнгүүт нь би ч гэсэн ардаас нь хөөж очиж илж байгаа байхгүй юу? Оник 2 3 байсан. Тий, 1 2 3 байсан гэж. Жинхэнэ юм сонсоор байна. Юу яриулмаар байгаа юм аа? Би тэн үдөт байгаа. Зүүн зүгээр ахгүй. Яа, тийм фейлүүд бол Бэнтэй амар их байт юм аа. Тэгэхээр би харин тиймэрхүү тохиолдолд одоо залуу сая гаргалгаагийн гаргал ирсэн. Би бас их юу алдсан төөх. Нэг чамшиг нэг гүрэний суцсаар царж авч байгаа. Их л гоё гэж утсан чинь бүр арай л бассан мөл ёо. Тэр ёо. Сейчас миний их хар бараа нүхтүүд нэг. Ингээд ах огш. Аа тийм үү. Би бас өрөвдөд бас яхаа. Түгэр ийм байт юм аа. Лоттан хүн дээр нь үсчих. За баглаа гэл. Тийм ер нь ал эсэх болтох бай гэж. Том бодороо. Шо том бодороо. Ундуур. Яг оо тийм дүүд байдаг л да би гэхдээ ер нь тэдрийг бас тийч хүмүүнд хилдэг штэ. Бас дотрол бодоод. Дотрол яг. Манай бүсгүүчүүд ч дандаа л дотрол бодоод боддог штэ. Тэгээс ирчүүд чиг гарч аваад хэлгнаад ингээрнтий. Яриад баг амиа оролцож маадгүй болохгүй штэ. Аа тийч. Тэрний орон зүгээр миний өгшөө сайхан солонгос явчихад фридер. Тэнт. Тэнт. Гэтэ ингээл. Гэтэ харин би саньих дээр нэг юм хэлэх гээдсэн. Тэр амар сэтгэл хөдлөлөөр ингээд нэг хурдан дусчаад штэ тий. Тэр чинь ингээд тэр хүнд амар ингээд дуртай хайртай шүтэж явдаг хүн нь байгаад штэ. Тийм тохиолдолд уулзгасаа өмнө 0 орчих хэрэгтэй юм байна. Уу яг олон онд байдаг л да шилбэл ёо оо өмнө ингээд саачих дгүйл. Гэтэ бас яг тийм байдсан юм л. Ягаад гэвэл тухай яг би бас тэгж фейлж исэн болохоор яг өөрө мэдж байгаа. Зүгээр амар дурлцсан байсан юм уу? Уу яг бүр амар excited болоо. Удаан шилбэл ойтон байхдаа би нэг 3 жил секс хийгээгүй. Тэгэнгүүт нэг кекс хийх боломж нь. Тэгэнгүүт нь те яг нэг ганц ингээд жилд нэг удаа болдог нэг боломж гарч ирэнгүүт нь тэгэл амар яг нэг бодонгод нь бүр панк ингээл одоо яах юм бэ? Хөнгөлд амьдэрчсэн юм чи. Вэ, Германд. Тэгэхээр андерграунд харин гэдэг. Тэгэхээр яалчгүй яг тийм юм байдаг юм аа. Ер нь бол эрттэй хүн. Тэгэхээр би бас тэр эрттэй гэдэг ойлгож байгаа. Би бас ингэж боддог. Би бас тэгтээ хитрхи эрттэй хүнийг бас тийм зүйлээ буруутгадаггүй. Ягаад тэгэхээр одоо юу гэдгийг тухайн үеийн мэдрэмж ч юм уу тэр өгж байгаа маш их давхцал нь тэр хүнийг ингээд жохон юм сандралд сажилтанд оруулдаг ч юм уу те одоо тийм паникэнд оруулцдаг болохоор би тэр нөхцөлийг зүгээр ойлгодгийн тэгээд тэр чинь үргэлжлээд цаашаа бас хамтдаа байна шүү дээ тэгээд бас гоё мэдрэмжтэй байх тэнцээд өгөх хэрэгтэй би таашраад халуун цай байвал зүгээр хэрэгтэй сайн болохон байга би өөрийнхөө туршгаас айлээ би яг тэр үед ингээд фильч гэдэг юм миний нэг танд ах байсан юм л да 50-60 настай тэгэл би ингээд байх уу яна миний хүүхэнтэй ингээд уулзах гал тэгэл яасан чи ингээд тэг 1 2 3 ингээд болчихлоо тэгсэн чи мана хүн ингэж байгаа ахгүй дэ тэрний дараа сайхан долоочих тийш тэ бас болно дэ яг хөө сэтгэлийн дэ яснагтай олон жилийн туршлагатай юм ер нь ал яг тийм нөхцөлд бас ингээд
оо хин хин байдал би бинийг байдалд оруулах гэнт бол эмхтэн ч гэсэн хөрхөн бас сэргэлэн те үе мууй гэл амар тийх бол шаардлага байхгүй тийм шүү дээ тийм зөвхөнд ямар ч юм тохиол тэр хүн одоо нэрэ жинхнээс амар удаан хийгээгүй ч юм уу сквал амар юм депресстэй тохиолдолд эргэтэй үнэх чинь бидний хас өөрхийн эмзэгшилтэй юм билээ шүү дээ өөрхийн яг сэтгэл зүгээрээ явдаг юм уу яах юм те зүг үү зүг шүү дээ тийм шүү тийм учраас нөгөө нэг тэр бусад нөлөөлж байгаа хүчин зүйлийн тооцоол заавал одоо ямар ч байх албагүй шүү дээ үгүй байхгүй юу тийм юу гэж юу байдх юм 40 минут аа чи кинон дээр тэгээ бүр сүлийн амьдралтайгаа хутгаад байна дулаа үгүй шүнжингөө кекс хийж байгаа дунд бол хутлаа шүү тийм ер нь ал тэр бол ер нь жоохон фантамастика бодит амьдрал дээр хин хин нөгөө 50 минут мэдж байгаа шүү дээ нэг 5 минут байхт болох юм шиг байна. Сайн кардио болчихно. Тэгэл одоо хин тэгэл аа чи харин сайн байна. Боцоо тайсна 20 минут чигнэ шүү. Тоос яг болно. Тэр мөр болоос. Өлгөр шүү дээ тий. Яг би бидтэйг фош нэр яаж ийсмээ яг бууц тавьчихлаа тийм охинтойгоо бууцны 20 минут одоо хийж гээл тэгээл яг бууз авлаа бууцаа гараад тийм бууцаа хамт идэл яг 2 сар байсан юм. Гэр найл явцсан юм аа. Чи манай цагаан сар хавцаа байсан юм да. Цагаан сар хавцаа. За ер нь бол яг хав фейл иднэрэ ярьчлаа хэдүүлээ тэгээд үзэгчдийн асуултаас нэг ганц нэг асуулт асууя те бит хоёр ингээд нөгөө YouTube-ийн channel дээр юу кана ер нь очноор арах гэж байгаа тэг асуумаар байгаа асуулт байгаа юу гэдэг хитэ асуулт үзэгчдээс ирсэн ба тэгээд яг хоо сонгон шалгаруулсан хоёр асуулт байгаа тэр яг ихний асуулт асуултны асуултсан да ямар байрал дуртай байдаг юм а ямар байрал та би ч угаасаа нөгөө нэг юу шүү дээ мор те мор За номер 2 нь юу вэ? За надад ер нь тэгж би бол тэгж номер 1 2 гэж яг үндэ орчихсод яа тэгэхээр миний хувьд бол би зөвхөн нуулгүй хэд би бол чи жоохон илэрхийлэгч талтай юу? Ер нь аль тийм. А тийм үү? Би нэг доор морноор навсанаад байх зүгөө. Нэг хүүгийн сан. Нэг юу багуулсаа байгаа шүү. Дээрээс нэг юм сонин царай. Тэ би бас би яг надад бол тийм мэдэрв шүү. Тэгэхэд одоо би бол ерөнхийдөө бол өөр их гартаа хатвартай. Тэгэхээр би ер нь амар олон бол байрлалаар бол хийх дуртай. Бас тийм ч бас яг бол ингээд ууд чинь гэж нэг хэсэг уламжлал та. Тийм юм бол би бол үнэхээр дургу байсан. Хөтлмөрл хөтлмөрл. Сонирхолтой. Тэгээ санаар ингээд анзаараа яг ингээд юу хүн яг new dart дээр урлаг зургийг харангуут нь бас нэг зан характерууд нь гарч ирдэг аахгүй нэг хүний тэр одоо нохотой зураг муурыг эднэр нэг тийм зэвүүн надад бол тэр надад тэр нэг ялангуяа тэр балетны байралтай зургууд өндөр чинь ирсэн нөө Ян зүрийн одоо ингэсэн үгтэй тэр байрлалыг хамгийн гол нь зураг авах нь амар хэцүү байгаа хгүй да. Тэгэнгүүт нь бас хөл мөлөө ингээд хөл мөлөө ингэсэн үгтэй. Тийм тийм тийм. Амар үүцэн. Гэтэл бас яг зургийг харангуут нь яг тэр зургаар нь хүнийх нь одоо тэр характер нь гарч ирээд байгаа хгүй да. Нэг ийм хөдөл. Би ер нь нэг тийм амар тийм зөөлөн тийм бас чанарын хүн биш байхгүй. Ердөөсөө л бас жоохон хөлөөлөл чинь юу вэ? Би жоохон хурц ааштай. Тэгээд бас нөгөө нэг аа бэбэ аа ханэ гэж бас явдаг төрлийн энэ одоо тэмэрхүү ааш цантай юм уу? Тэмэрхүү төрлийн хүн биш болохоор тэгээд ер нь бол бас миний зан харагт. Чи зүгээр ирүүл ир кекс тээ яах гээд аа нэг жиш. За одоо чадвал чад чадахгүй бол чад. Зайлахгүй яж болно. Загинжаага мөртө мөлтэйж байгаа юм шүү. Тэгтээ угаачаад гараад ирэх шиг байгаа мөртө мөлтэйж байгаа юм шүү. Тэгээ хоёр дахь асуулт нь юу гэвэл хамгийн мартагдшгүй кекс. Яг хоёр дахь юм бол. Тэр би зургаар илэрхийлж болно шүү. Үгээр илэрхийлэхгүй болоо. Махны гэсэн. Чи мэн л. Арт нь ая явах уу? Юу юм бэ? Чо хоёндоо яваад л. Ганц нор яа. Дүн дүрдүн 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 дүрдүн. Гэгийн алсад одох юмсан юм уу? Тэр мэрэг тавьчих уу?
хайрын бурхан. За юун тийм амар мартагч байсан, амар хайртай байсан учраас амар амттай байсан. Угаацсан байсан гэхгүй юу? Угаса фэн угаалагддаг байсан. Цаа чи год байсан ч аа. Би хаан чилнэ. Чохо юм уучт юм аа. Яг хатуу юм ачраагүй шүү дээ. Сэтгэл үгээ жоох яа. Яг тухайд одоо ч би ер нь ал хэр удаан байсан бэ тавддаггүй гэх юм уу. Би тэр бас тийм ч удаан байгаагүй, тийм ч бас хурдланч дуусаагүй. Тийм. Гэхдээ хүнд нөгөө юм мартагддаггүй тийм хүн гэж байдаг штэ. Одоо бол яг би тэр мэдээж одоо би нэг амар хүндэлдэг, бид хоёр хоёлаа өөр карьертэй тэр хүн ч өөр амьдралтай олцсон ч юм уу те. Гэхдээ л одоо энэ тийм тарууд би тэр амар гоё ивтэй найртай тийм одоо найзын хэмжээнд болцоочсон тийм болохоор ер нь бол би ер нь нэг экс мэкс үдээ араад нэг юм цоцож өргөдгөө штэ. Хүү амьдрсэн үү? Ер нь бол надад тэгээд ах ер нь шаардлагач байхгүй л те. Сонголтоо хийгээ салсан л бол салсан. Дээл тэгэл тэр штэ. Яах юм үзье одоо тэгээд хөрх юм. Мэдээж маш олон кексэл тэр хүнтэй байсан бах. Тэрнээс гадна өөр хүн бас байж таарсан бах. Тэгэхээр тэр хүнд одоо мартагдшгүй байгаа учир нь бас тэр их хайртай бол ботах тий. Мэдээж хүн хайртай хүнтэйгээ хамт хийж байгаа гэсэн. Хүн бол яг хайртай хүнтэй гэж байгаа бүх зүйл л одоо хизээч мартагдахгүй тийм төгсөл хэц би яах уйлчтэй. Хаалаа зангны явчлаа. Хайргуу хийсэн хэдүүсээ гэсэн бодоодох юм шиг. Тэр их хараалддаг. За яг боо юм басна. Хараалдсан. Тэнийг шүн. Тэнийг дээр эргүү шүн. Хоёр бүр нийлээд бүр. Нэг яг хоо нэг тиймэрхүү. Тэр миний бас мартагддгөө бол миний кексүүд бол миний ер нь бол анхны кекс бол. Чимэн гот шүү. За хөөрч юу. Өнгөрөөд гараад тэд юм юм бичээд ээ гэсэн. За энэ дугаар ихтэй үцгэл бах та. Аа үцгэл бах та. Сэтгэл нь сайхан юм. Яваас нь төсгөл бас би юм хэлмээр нэ одоо жишээлбэл хэдүүл урлагийн талаар ярьлаа. Кексээ бас хөөрхөө ярьчлаа. Кексээ хөөрхөн яжглаа. Тэгээд төсгөл одоо манай алдартай зураач байгаа Б10 Монголын нэг өдөр. Тэгээд тэр зургийг харангууд нь энэ чинь бас Бон кекс авч тийм. Яг нь нь дарт гэж хэлгээд хэлвэл яг нь кекс байгаа. Улаанбаатар шүү дээ. Улаанбаатар. Хүүхдийн зуу байсан байлээ. За тэгээд яг юу нь бол урлаг тал дээр энэ юмнууд бол урлаг тал дээр бол ялангуяа хүний нүцгэн бий бол байсан, байгаа, байх ч болон тийм болохоор бас одоо яг энэ зүйлийг үзсэн хүмүүс яг урлаг талаас нь харах урлаг мөн бишиг бас ялах байхаа гэж ойлгож байна. Тэгээд бас одоо жишээ нь кексийн талаар энэ одоо ийм подкаст хийгээд байгаа чинь бас л нэг төрлийн энэ табу юм ингээд нэх гээд байгаа тий. Мэдээж бас тий нэг яг үндэ аль бие бол таарч иж байгаа юм амар бас дэмжиж байгаа байхгүй. Хүнд нөгөө ямар нэгэн аргаар бас ингээд одоо тий кекс юм боловсрал тийм одоо хүн хүнтэйгээ имэрх эрэхтэй хүн имэрхтэй эрэхтэй хүнтэйгээ яаж харьцах тийм бас нэг ойлголтууд бас би болох хэрэгтэй бас хүлийн зөвшөөрж авах хэрэгтэй тийм ээ аваад тий авахаа аваад хайхаа хаяад ч юм уу а дээрэс нь миний хувьд бол ингээд урлагийн салбар мөхөөгүй цагт хизээч нүцгэн зураг мөхөхгүй гэж би хардаг яа ямар ч урлаг зураач нь ч вэ дууч нь ч вэ одоо хөгчмийн тий одоо юу ээ гин тий бүжигч бүжигч вэ одоо энэ урлаг гэдэг энэ том салбар тий энэ том одоо дийлдэхгүй том салбар унаагүй цагт нүцгэн гэдэг үг хизээч устдахгүй гэж би бор боддог. Тэгээ мэдээж хүн ингээл ихэс төрсөн биеэрээ одоо гоо сайхны хүмүүст бол харуулж шүү дээ. Бид нар эрэгтэй ч нүцгэн ирж байгаа, явахдаа ч нүцгэн явна тий. Яа тий ер нь бол тийм шүү дээ. Тэгээ би бас яг төсгөлт нь бол би бас юу кунадаас баярлаа гэж дахиж хэлмээр байна. Ягаад гэхээр бид хоёрт бас ийм гоё юм авчирч өгсөн. Тэгээд энэ болохоор бас кофе тийгээ дуучдаг намайг бас жоохон бас торах юм шиг байна тийм. Тэгээд сүүлд нас нэг бидний яриаг үнийг орхисон зүйл байгаа. Тэр нь болохоор сая мана юкуна өөрөө тэмцээнд ороод бүр алтан медаль авсан. Цаашдаа бас яг энэ мэрэгжлийн тамирчин болох талаас ажиллах гэж байна тийм. Тэгэхээр бид нар энэ дугаараар бас нэг юм хэлмээр хүн ингээд хөдөлмөрлж байгаа
зүгээр одоо ингээд шууд ингээд турхаа байсан ч юм уу эсвэл шууд нэг гоё битээ төрцөн ч юм уу те тэгээд ингээд байгаа зүйл ерөөсөө байхгүй та нар инстаграмын бүгдээрээ дагаараа тэг ингээд үзэх юм бол ер нь яаж ингээд өдрийн юу нь өнгөрч байгаа нэг харагчаа шээ яаж дасгал хийж юм юу идэж чинь те тэгэхэд бид нар өнөөдөр бүүргэр идэж яхад энэ хүн цэж мах идээд ингээд явж байгаа гэдэг юм уу те тэр олон жилийн одоо олон урт хугацааны энэ нөгөө төвчээр мөвчээр гэдэг юм бид нар бас хэлэх нь айгүй зү те тэгээд фитнесийн бас карьерт нь бас маш том өндөр амжилтыг хүсэе. Мэдээж new dart-ийн хувьд бол чи бол Монголтой бол үнэхээр гайхалтай тий. Тийм Монголд одоо Монголд new dart яг билүүний Хироши болон Юконагийн зургуудыг харангуут жоохон мэдрэмж нь бол хараалт тийгэл за ер нь бол билүү Хироши бол мэдрэмжтэй үнэхээр мэдрэмжтэй. Ер нь бол ингээд ер нь тийм шүү дээ. Цаадахтай ч ер нь ингээд зурганд гарахаар ингээд нэг хийх ярилцахгүйгээр л арга ойлголцож тэмдөө ер нь амар тийм өөр ертөнцийн ч юм уу тийм хүн биднээс илүү одоо төрүүлж алхаад идэг ч юм уу тий нэг эсвэл өөр төрүүлж би ол ингэж одоо төрүүлж алхахаас илүүтэйгээр бидний харч чадаагүй тэр гээгдсэн юмыг хараад идэг хардаг л байхгүй юу тэгээсвш нэг юм төрүүлж алхаад юнитэй л биш нэг юм төрүүлж алхаад байгаа даач бас биш гэж би өөрөө бас цүүлдээ бодож байгаа одоо би ч гэсэн төрүүлж зураг авахул одоо нүцгэн зураг авахсан даач нэг төрүүлж алхаад байгаа юм бол биш зүгээр яхав те хүмүүсийн орхигдсан мартсан сүхэж гаргадаг уу тэ одоо ичдэг имээдэг одоо тийм хаягдцсан ч юм уу одоо хүмүүс ингээд нэг ингээ ойшоодгүй зүйлүүдийг одоо олж харж байгаа тэр мэдрэмж өөр амар чухал мэдрэмж байхгүй юу тийм нэг тиймэрхүү ялангуяа хоёр ч гэсэн ер нь Хирошиг бол үнэхээр үнэлдэг тийм Хироши гахалтай шүү дээ тэрний үг юу вэ яг орчин үед одоо хүн болгон одоо подкастыг боломжтой ягаад гэвэл уттай тэгээд voice recordтэй байла хүн болгон бас одоо гар утгатайгаа хүн болгон зураг дарж байгаа а гэхдээ тэр мянган тэгээд энгийн зургнуудын дунд мэрэгжлийн зураг гэж байгаа тэр мэдрэмж тэр хүний мэдрэмж байгаа харж байгаа үнсгийг ингээд барьж байгаа тэр л бол урлаг байхгүй юу момент тэр акшн гэдэг тэр бол гайхалтай А нэрээ сүлд миний ахуулсан тэр нөгөө гүрэн доор ингээд нүд нь хар цээчин цагаан зураг байгаа шүү дээ. Ерөнхийдөө бол би тэр зургийг ер нь яг ингээд өнөөгийн яг нийгэм байгаа байхгүй юу? Ер нь бол бид нэр юу үзэж харж байгаа те. Одоо энэгээр ийм хаах одоо бид нэр эргэтэй те ингээд гоё юм цагаан цаас шиг ирчээд бидний харж байгаа юм яг тийм байгаа байхгүй юу? Тэгээд дээрэс нь одоо ингээд мэдээж нүцгэн биер тэрнийг одоо үзүүлж байгаа нь яг л нөгөө хүчрхийлэлтэй холбоотой. Одоо ер нь эмхтэй хүн бол ингэж л сүултээ нөгөө нэг цовдлогдож байгаа юм шиг байгаа ч тийм. Хоёр гараа өргөөд ингээд бууж өгч байгаа байхгүй юу? Ерөнхийдөө бол энэс илүү бид нэр одоо ийм юм бодгүй хөтлөхтэй үзмэргүй байна гэдгийг одоо ингээд илэрхийлж байгаа ерөнхийдөө бол тийм санаанууд тэгээ уснаас гарч ирж байгаа тэр хэсэг бол ер нь л бол ингээд ам одоо тэмцэж одоо ингээд тий амд одоо ингээд юмнаас ингээд амд үлдэх гэж байгаа тэр амт шиг л байхгүй юу ер нь тий тэгэхээр ингээд ер нь бол ингээд тийм байдал битий үүсээсэ ер нь надад ер нь төрдөг мэдрэмж нь гэх юм уу яг зург ахуулж явах техник тийм мэдрэмжүүд төрдөг төржсэн яг тэр нэг би ол зургаараа гаргаж чадсан байх гэж бодож байна. Тэгэхээс биш нэг миний нэг өгцөг гараад миний нэг хөхөх гараа бол ердөөсөө тэр бол надад бас сонирм биш байхгүй юу тий. Тэр нэг тиймэрхүү байна. Тэрээс нь фитнес дээр ороо. Тэгээд та нар бас зургуудын дахиад нэг үзэрээ тэгэхээр Юконагийн яраг одоо сонсцоод эргээд тэр зургнуудыг үзэх бас илүү сонирхолтой авах гэж бодчих их байгаа. Тэгээ би бас яг Юконада спортын болон урлагийн талбар дээр илүү их амжилттай гэж тэгээд удахгүй бас тэг уран галерейд бас зургнуудынхаа үзлэн гаргуул гэж боддог штэ. Зүгээр ингээд нүцгэн урлагийг энэс чих зураг ахвалмаар байна. Энэс чих одоо нөгөө нэг нүцгэн одоо энэ new dart-аар нийгмиг одоо шүмжлэх амар тийм гоё боломж واخхой юу. Хамгийн гоё салбар одоо тий юмыг одоо болохгүй зүйлийг шүмжилж болох хамгийн тийм гоё гэж одоо тийм гоё юу гэвэл тийм байна. За тэгээд өнөөдөр ирсэнд Юконада баярлалаа. Тэгээд Золобтойр бол чам яг сайн сайхныг амжилтыг бүгднгийн хүсэж байна. Баярлалаа. Таашдынхаа одоо спортын карьераас дэлхийд гараад бас те Монгол бүсгүй юу чаддгийг үзүүлээ. Тэгээд бас new dart-аар бас дэлхийд цочроогоорой те.
тэгээд энэ удаагийн дугаар ингээд энэ хүрээ тэтгэл амьдрлыг. Баярлаа. Юу гэнэ баярлаа. Bye.